Та том өгч байгаа талаар ярьж байна. Та хэд байна? 81 байна. Манай ч стат дэс үү. Танаас их ч юм байна. Тос үнэж юм. Ба? Хоёр ч юм байна. Манай дээд тах тал бараг. Чултын. Атас цуга. Чума. Чон. Наяа. Наяа. Уу, сонгоо хаан. Ийг л хэлтэй чинь манай өртөө. Тэгвэл хит хит насан зэрэг хоёр нэр юм уу? Тэ хоёр хоёр. Аа, батар, тас батар. Батар бас майон. Зэрэг чаа. Батар хоёр. Хоёр хоёр. Хоёр том нэг насан зэрэг. Тэгээд хавэн үү? Сэнсэн авсан маань үү? Я бид нар одоо там авах гэж чадахгүй. Одоо ч хүмүүстэй дүр болчихсон шүү дээ. Тэгээд өгнөч одоо их дур дур бол 2 дугаар зэрэг болно. Тэр манай эрдэнтийн орчин мэдлэг юм уу содолдог гэх тэрний шавга одоо 4 дугаар хөтөлж байна. Тэр нэгэн цагс хийх юм биш гэх юм уу? Тэг ойрхон багт юм тийм үү? Тийм. Тэр нөгөө нэг. Тэгээд газар хэвтүүлээ. Сайн. Замтан 5 хүртэл гарч байгаа хэвтэй. Эхний тэр олон хүртэл болохоор яг халуун хүртэл хэрэг хэрэг. Хоёр нь яагаад ирсэн юм яа. Ирэх хэрэг болсон юм шиг болоо. Сайн үгүй ээ. Заа нэг юм. Ээж нэг юм ээж ихээд салах. Энэ юу та? Наач энэ наанад юм уу? Ну, Это не так.